Сансрын хиймэл дагуулалт зурэг авдаг JOI компани хамгийн сүүлд авсан зургаар Пакистаны Кушаб хотод 3-р цөмийн реактор ажиллаж байна. Одоохондоо флотооны 4-р реактор зурган дээр харагдахгүй байна. Кушаб хот нь Пакистаны нийслэл Исламабадаас урагш 225 км-д оршидог. Пакистан улс цөмийн хөтөлбөрийг тургтагч, цөмийн байгууллагуудыг маш төргөн барьж байгуулж байгаад шинжлэх ухаан болон олон улсын аюулгүй байдлын институтийн цөмийн шинжээчд санаа зовж байгаа юм байна. 2009 оны 9-р сард энэ газарт уран баяжуулах үйлдвэр байсан жил хагас ин дараа байхгүй болсон байгаа нь тэд ураанаа байжуулт дууссан бөгөөд цөмийн зэвсэг хийхэд бэлэн болсон гэсэн үг юм байна. Пакистан улс хөрш ийдэвчгийн улсын аюул заналаас сэргийлж, батлан хамгаалах чадвараа дээшлүүлэх зорилгоор эхний 5 жилд 50 гаруй тэрбум доллар зарцуулахар төлөвлөд байгаа. Харин Дэлхийн хүчрхэг өрнүүд Пакистан улсын цөмийн зэвсэг буруугаард ялангуяа террорист бүлгүүдийн гарт орох вий гэхээс ихээхэн болгоомжлож байгаа юм. Учир нь цөмийн зэвсэгийг нэг дор хийчихдэггүй. Төвхийд Уран фототон зэргийг нэг газраас нөгөө чилжүүлэн авчирдаг хадгалдаг учраа маш эрсдэлтэй юм байна. Ялангуяа Пакистан улсын цөмийн байгууллагчийн аюулгүй байдалд дэлхийн гөрнүүд санаа зовж байгаа юм. Хэдийгээр исламад үгсэгдэгч хэдэн жилийн өмнө үлмидэгдэх зэвсэгт тэтгэгтүүд Пакистаны цөмийн байгуулмж руу халдж байсан. Америкийн эрдэмтэн судлаачдын холбооноос гарсан судалгаагаар 2021 он гэхэд Пакистаны цөмийн зэвсэг 100% нэмэгдж 200 д хүрэв. Энэтхэг улс цөмийн зэвсгийн 67% хуваар нэмэгдүүлж 150 д хүрэв Ята досл туч орчим цэмийн зэвсэгтэй хэвэр байх юм бай. бэ. Хушабын 4-р реактор 2013 он гэхэд ашиглалтанд орох тооцоо байгаа. Факстаны цэмийн зэвсгийн байгууллагч болон реакторууд нь маш сайн харуул хамгаалттай дөр нууц газар байгаа гэж ерөнхийдлэгч हसन Фэрвед Мушарап саяхан мэдigtсэн байна. CNN Atlanta